Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын 2014 оны 64-р тогтоолыг батлахтаа Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлсэн тухай үндсэн хуулийн зэсгийн 2020 оны 04-р дүгнэлтийг Улсын хурлд 2020 оны 5-р сарын 13-ны өдөр хүргүүлсэн. Эдийн засгийн байнгын хорооны 2020 оны 5-р сарын 13-ны өдрийн хуралдаанаараа дээрх асуудлыг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны тухай нэгэн тухай хуулийн 32-р зүйлд заасан журмын дагуу хилцэж төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын 2014 оны 64-р тогтоолыг батлахтаа Үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийг зөрчсөн байна гэсэн Үндсэн хуулийн зүйл 2020 оны 4-р дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хүлээн зөвшөөрөх нь зөөтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Үндсэн хуулийн зүйл 2020 оны 04-р дүгнэлтийн талаарх Эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.